За хүмүүсийн энерги гүйцэх үед ихэнх хүмүүсийн нийтлэг энергийн блок бол зүрхэн урдны блоктой явж байгаа. Энэ нь юутай холбоотой вэ гэхээр та хин нэгэнд голдоо ортлоо гомдоод маш удаан явах үед зүрхэн урдны блок буюу анахата хурдны энергийн итвчил солирдог. Танд ямар мэдрэмж төрдөг вэ гэхээр ямар нэгэн зүйлийг хараад баясаж, баярлаж чадахгүй, дээрэс нь байгаль дэлхийг хараад ямар нэгэн мэдрэмж төрөхгүй, байгалийн янз бүрийн үзэгдлүүдэд сэтгэл ташаал мэдрэхгүй, бороо ороход, шороо шуурхад, нар гарахч гэдэг юм уу, энэ зүйлүүдийг гоё дотор зүрх сэтгэлээсээ мэдэрч хүлээж авч чадахгүй, бага насны хүүхдийг хараад хайр хүрэхгүй, өндөр настай хүнийг хараад өрөв сэтгэл төрөхгүй ч гэдэг юм уу, ийм нэг тийм унтаа буюу саармаг тийм итгэхгүй мэдрэмж танд хэрвээ төрөөд амьдралд итгэхгүй санагдаад амьдрах утга учир учиргүй юм шиг санагдах ч гэдэг юм уу, тийм ийм мэдрэмжүүд магадгүй танд төрж байгаа бол та зүрхэн хурд буюу анхаартаа хурдан дээрээ анхаарлаа хандуулах цаг болж гэсэн үг ээ. Энэ нь бол таны дэлхийн ертөнцийг хайрлах, эргэн тойрныхоо хүмүүсийг хайрлах, өөрийгөө хайрлж хүндэтгэх, энэ насны амьдралыг хүндэтгэж хайрлах тэр мэдрэмжийн хурд тань итвхэн сулрсан байна гэсэн үг. Тийм учраас энэ хурдэ мэдээж итвчүүлэх нь чухал. Энэ хурд өөрөө итвхтэй болоод ирэх үед бол хүн байгаль дэлхийг хараад хайр хурдаг, ан амьтныг хараад хайр хурдаг, хүүхэд нялхсыг харах дуртай, хайрлах дуртай, хамт байх дуртай болдог. Өөртөө хамааралгүй танихгүй хүнийг ч гэсэн өрөвддөг, нинжин сэтгэл төрдөг, өөр орны үйл явдалд ч гэсэн сэтгэл зовнож тэр зүйлийн талаар одоо бодож тэ энерги зарцуулах гэх хэмжээний үйлдэлүүд танаас гарч эхэлдэг. Тэгэхээр анахата хурд бол өөрөө энэ үндсэн хурдны гол хурд, дээд оюуны хурдуудтай холбогддог, доор суур хурдуудыг бат бэх байлгаж байгаа. Энэ гол хурд өөрөө дээшээ доошоогоо яг зэрэг одоо энерги урсгалуудыг итвчүүлж иж бүх хурдууд тэнцвэртэй байхад тусалдаг учраас таны бусад хурд магадгүй итвхтэй байсан ч зүрхэн хурд өөрөө итвх султай байвал бүрэн бүх хурдууд итвхтэй ажиллахгүй нэг шалтгаан болж өгдөг. Тийм учраас хамгийн чухал буюу бидний анхдагч мэдрэмж, хайрын мэдрэмж, инэрлийн мэдрэмж, нэгүслийн мэдрэмж, ойлголцлын мэдрэмжийн хүрдээ итгэжүүлэхдээ юу юг анхаарах вэ гэдэг зөвлөгөөг өгөхд бэлэн болоод байна. За хамгийн эхлээд та өөртөө ногоон өнгөөр өөрийнхөө амьдралыг, өөрийнхөө эргэн тойрныг, өөрийнхөө хүрээллийг ногоон өнгөөр итгэжүүлэх нь чухал. Ногоон өнгөтэй байгаль дэлхийн ан амьтан эдлэл хэрэглэлийг таашааснаар таны зүрхэн хурд итгэжих нэг арга хэлбэр болдог. Хоолондоо ногоон өнгөтэй жимс жимсгэн ургамал үр тариаг ашиглаж хэрэглэх нь таны зүрхэн хурдыг итвчүүлэх нэг шалтгаан болдог. Зүгээр нэг идэхгүй энэ ногоон өнгөтэй ургамал жимс ногоонд орсон эрдэс минералууд өөрөө таны зүрхэн хурдыг буюу анахата хурдыг итвчүүлж байгааг мэдэрч хүндэтгэж бүр ингээд зориулж цаг гаргаж сэтгэл гаргаж идэж ууж хэрэглэх нь маш чухал байдаг. За түүний дараа та өөрөө өглөө оройд ногоон цай авч явах хэрэгтэй. Ногоон цайнаас гаргаж авсан тэрхүү ариун тансаг өнөр энхүү эрдэс минералууд нь таны зүрхэн хурдны итвчлэгийг нэмж өгдөг учраас өглөө өдөр оройд өөртөө зориулсан ногоон цай уу ингэж уухтаа амьсгалаараа мэдэрч амтыг нь мэдэрч хайр инрэл бодож нинжин сэтгэл таны хайрыг юу хөдлөгдөг талаараа бодож сууж яагаад уувал танд илүү үйлчлэнэ гэсэн үг. Зүрхэн хурдэ итвчүүлэх баттах үгнүүд хэрэг болно. Энэ юу гэсэн үг вэ гэхээр та ногоон өнгийн лаа асааж яагаад зүрхэн хурднийхаа харалтаа барьж болно эсвэл тавьж болно. Тэгээд өөрөө дотроо бодоод өөрөө өөртөө хайрын энерги буюу баттах үгнүүдээ хэлнэ. Би өөртөө итгэлтэй, би өөртөө хайртай, би дэлхийн ертөнцид хайртай, би эргэн тойрныхоо хүмүүст хайртай, хань ижилтэй хайртай, найз нөхөдтэй хайртай, үр хүүхдтэй хайртай, би байгаль дэлхийг хайрлаж байна гих мэтчлэн хайртай холбоотой энэрэнгүй нэгүүлсгүй үгнүүдийг та өөртөө зориулчихэд эдгээр үгнүүдээ ногоон өнгийн лааны өдөөс харж агаад төвлөрт залбирж агаад хэлэх нь зүрхэн хурд буюу анахата хурдыг итвчүүлэхэд маш чухал үйлдэлүүдийн нэг болж өгдөг. За түүний дараа зүрхэн хурдыг тарнаар буюу мантра дуугараас уйсуулж энэ зүйлүүдээр бас энергиг нэвтгчүүлж болдог. За зүрхэн хурдны тарн бол хам гэдэг тарн байдаг. Та хам гэдэг үгийг өөрийнхөө мэддэг аянд оруулж уйсуулна дуулж болно. Эсвэл та өөрийнхөө хамраар амьсгал аваад амаараа амьсгалаа гаргахтаа хам тарныг өөртөө зориулж өдөрт 7 удаа 9 удаа зориулж хэлснээр таны зүрхэн хурд бас намайг итгэжүүлж байгаа юм байна. Би итгэвтэй байх хэрэгтэй байна гэдэг сигнал буюу командыг авахд хамгийн ойр болж өгдөг. Байгалийн нутаг усны ээжийн инэрлийн үр хүүхдтэй холбоотой дууг дуулснаар энхүү дууг өөртөө зориулж дуулснаар нулимс асгаруулан хайрыг мэдэрч дуулснаар бас зүрхэн хурдны итгэцлийг нэмж өгөхд нэг
тусаа өгдөг. Хайрын энергийн чакраг идэвхжүүлэхдээ та хос амьтдыг, хос амьтан хүн өөрийн чинь хайрыг татсан хөөрхөн сүгнэр, эдлэл хэрэглэл буюу хүн хараад хайр хүрэх хэмжээний өөртөө зориулан тийм эдлэл хэрэглэлийг худалдаж аваад тэр зүйлүүдийг энергиг нь цэвэрлж лимонтоосоор угаагаад ногоонгийн лааны хажууд тавьж унтахаасаа өмнө харж баясах, за мөн өөрөө хайр мэдрэхийг хүсэж байгаа үедээ харж баясах нь таны анхаатаа өөртөө идэвхжүүлэх болно. Хайрын мэдрэмж гэдэг бол бидний анхан шатны буюу энэ дэлхий дээр хүн төрлөخت үүссэн цагаас мөхөх хүртлэх тантай хамт байх хөстөө хамгийн чухал ойлголт, хамгийн чухал мэдрэмж бид бүхний хамгийн том сурах хичээл байдаг. Тэгэхээр хайрын талаар та хэр ойлголттой юм? Хайр гэж юу гэж боддог вэ? Хайр бол таны хувьд ямар тодорхойлт, ямар мэдрэмж юм гэдгийг та бодож үзэх цаг болсон гэсэн. Хайранд хандах сонголтоо өөрчлөе. Хайранд ямар нэгэн шийдвэрүүдийг гаргая. Хайрын төлөө золиос, хичээл зүтгэл гаргая. Мөн өөрөө та өөртөө хэлэх, бас бусдад буюу иргэн тойрныхоо хүмүүст хэлэх хайрын нандин торгон өгөөдтэй болъё. Хайрын саваа хэрхэн яж дүүрэх вэ гэдэг ойлголтуудын араас та уншиж, судалж, мэдэх зайлшгүй шаардлагатай гэсэн. Ингээд анахаата хурд буюу зөрхөн үрдэ итгэжүүлсэн хүн бол дэлхийн ертөнцийг харж баясдаг, иргэн тойрныхоо бүх зүйл талархдаг, мөн иргэн тойрны өвөг дээдс сахиусан тэнгэрүүд өөрийнхөө зүрх сэтгэл гэл мэдчлэн бүх зүйлүүдээс хайр, инрэл, аз жаргал, баяр баясал мэдэрдэг. Ийм зүрхэн үрдэн итгэвтэй хүн бол өөрөө бүх орчинд, бүх үйлдэлд, бүх үйл явдалд зөв хандах хандлагатай эрэг энергиэр дүүрэн, ирч хүчээр дүүрэн байдаг юм а. Тэгэхээр та үндсэн үрдүүдэд итгэвтэй байлгаж, энерги өсөлттэй байлгахыг хүсэж байгаа бол зүрхэн үрдний блокод тайлж, өөрийнхөө бусдыг хайрлах гэрэл гэгээ нүдэнэ гэрэ гэж та бүхэндээ зөвлөмөрөн. Ингээ дараахаа зөвлөөр уулзлаа. Түр баяртай.